Ах төвшин цэнгэлтэй төрсөн өдрийн төгс өдргөл халуун баярын мэндийг хүргье. Сайхан ах дүү гэж байдаг юм шүү гэж дүү Болдваяраас нь гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг нь зориулан удамжил хайр ах руу залгаж байна. Бадаг шүлэг шиг эвдэрсэн үгүгэндээ дулаацж үгүйнхэн хайраар ичилсэн. Бүтэн ирэхлээр дэлгэрч Исэн хахаар хөргөх Урмын цагаан чимээгээр Учруулын баяраанаас асан. Алган дээр цацсан инээдэн тэнцүү хуваасан найзууд мэн. Ба самар сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан намарч байна уу? Оо, сайхан байна. За, Төвшин зэнгэл гэж хүмүүс үү? Номон бон. За, танд өнөөдрийн намрын дунд сарын шинийн 5-ны бэлэг дэмрэлтэй сайхан өдрөөр оршилон хорвоод хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За, хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, одоо яг тэр За, мөнх үсгийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийн биелүүлэн мөнхөд дэлгэр мандаж яваарай. Хүмүүний алтан заяанд эрхэм сайхан хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүний дээд ах минь дандаа дээдлэн өрөөн хүсье. Үгийн дээдэр өрөөй үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдэр өрөөй сансан бүхэн тань биелэг харсан тэнгэр тань байж даасан тэнгэр тань төшиг үйлсэн өдөн үргэлж хиймэртэй үеийн үед жаргаж явахын өрөөлийг хүний дээд ах дандаа өрөөж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ах дүү гэж байдаг шүү. Таныг хүндэтгсэн дүү Болдваяраас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай эрхэм дүүдээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, дүүдээ баярлалаа. Хайртай шүү гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд нэгэн сайхан дуун цацлыг зориулаад өгөөрэй гэж дүүгээс нь хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсороо та. За, ахын минь 5 сайхан заяан дэгширч, 9 цагаан хөлсөн биелэгч, 10 цагаан баянан дэлгэрч, аз жаргалын ухраа, аз хиймрийн өрөөл таныг маань өнөө мөнхөд хайртай бүхэндээ төшиж байх болтугай. Төрсөн өдрийн баярын минь хүргэе. Бара барандан хөгжиж бадаг шүлэг шиг эвдэрсэн үгүгэндээ дулаацж үгүйнхийн хайраар ичилсэн. Бүтэн үерхлээр дэлгэрч Исэн хавхаар хөрдөг Урмын цагаан чимээгээр Учирлын баяраанаас асан. Алган дээр цацсан инээдэн тэнцүү хуваасан найзууд мэн. Аргаар тань барьсан Монголон дарсан өргөцгөө. Гал шиг асан насанда Инээлийн ганцх шиг дэрвэцгээ. Инээд инээдэн дэлгэгч ихэр наран шиг бадарсан би бинэн хөгөлсөн байхгүй өдөр үгийсэн. Залуу насаараа хөтлөл зөөж жаргалын үлгэрэн зохиодог андын халуун овгороо хангал бүлэгэх шиг хөөцөлсөн. Алган дээр цацсан инээдэн тэнцүү найзууд минь. Нар барьсан, Омболдон дарсан өргөцгөн, Тал шиг асан насандаа, Имээлийн ганцх шиг дэрвэцгээ, дэрвэцгээ. Эр хүн та эрхмийн дэд ноён нуруу. Эр хүн та эгмэшгүй хүчтэй баатар жанжин. Эр хүн та хатуу хөтүүд хадаж чулуу. Эр хүн та эмзэг зөөлөн амьдрал гайр. Эр хүн хэн бэ гэвэл элдвүүгээр хэлүүлсэн ч энгийн байж чадах тэрл нэгэн хүн. Эрчүүд гэж хэн бэ гэвэл эхнэр хүүхдтэй бол бурхан хүндлэл. Эр хүн та хатуу бүхний өлөөс халиршгүй тэмцэгч эр хүн та халуун хүйтэн цэгэрлэггүй хамаг чадлаараа зүтгэгч эр хүн та амьдралын ширүүн шуургыг алзахгүй давах тэнхээтэй эр хүн та ачлал энерлийн дээдийг харуулгүй өгөх сэтгэлтэй эр хүн та хээгүй гүндүүгүй зангаран гэзээч байж чадах эр хүн та хитэн бодол санаандан хэнийг ч багтааж чадах эр хүн та элдв өнгөн шинэхгүй энгийн даруухан эр хүн та эцгийн голомтыг үргэлжлүүлэх энгийн үүрэгтэй эр хүн ах таньда энэ ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөн хүсч төрсөн өдрийн баярын мэнд өргөе. Төгс төгөлдөр дүүрэн бүхнээр дэгширч сансан бүхэн тань сэтгэжлэн санаачлан бэлдэж сайн сайхан бүхний хураа өнөө мөнхөд таныг маань хайртай бүхнийг тань ивэж байх болтугай. Хүндэтгсэн дүүгээс нь зориуллаа. Уулзах бүрдэн догдолж усны бидэр шиг шүүгсэн, итгэл сэтгэлдэн бүлээсэн ичил тэнгэр дор догдолсон. Дөрөн үерхлээр цаалгиж тооны дахил шиг давтагдлаа. Жаргал зовлон хоёрыгоо хамтдаа хуваалцсан найзууд минь. Адган дээр цацсан инээдэн хэцүү хуваасан найзууд минь. Нар таг барьсан, Омболдон дарсан өргөцгөн, Тал шиг асан насандаа, Имээлийн ганцх шиг дэрвэцгээ, ганцх шиг дэрвэцгээ. Нар таг барьсан, Омболдон дарсан өргөцгөн, Омболдон дарсан өргөцгөн, Тал шиг асан насандаа, Имээлийн ганцх шиг дэрвэцгээ, Ганцхан шиг дэрвэцгээ. Тал шиг асан насандаа, Имээлийн ганцх шиг дэрвэцгээ. За тэгээд үүгээс нь танд зориуллаа аз жаргал дэрвэлэг энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Дүү болд баяраас нь зориуллаа аз жаргал хүсье. Сайхан ба дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан цацлыг эрхэмлэн хүндэтгэн зориулсан дүүд нь олон дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье.